эмэгтэй хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгч болцод уралдаан зарлаж өнөөдөр шилдэгүүдийг шалгаруллаа. Хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн дунд нэрүүлэх болон чанар аюулгүй байдал зэрэг олон шалгуур бүхий болцод уралдаан зарлсан. Нийт 48 аж ахуйн нэг иргэний хүсэлтийг цахим хэлбэрээр хүлээн авсан. Үүнээс шаардлагангсан 21 аж ахуйн нэгжийг мэржлийн хэлтийн газрын цахим хуудсанд байрлуулж хэрэглэгчдийн саналаар шилдэгийг тодруллаа. Үүнд махмахан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч 2, сүүлсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч 1, гурлан бүтээгдэхүүн үйлдвэрлэгч 3 зэрэг нийтдээ 10 аж ахуйн нэгж батламжаа гардаа авсан юм. Сүүлсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч шилдэг аж ахуйн нэгжээр Апо компани сүүний үйлдвэр шалгарлаа. Өнөөдөр энэ одоо сайхан арга хэмжээнд хэрэглэгчдээс санал асуулга аваад одоо нийт хэрэглэгчдийн дунд асуулга явуулж хамгийн сайн чанартай, найдвартай аюулгүй бүтээгдэхүүнүүдийг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид шалгаруулсан байгаа. Үүнд одоо манай компани сүүний үйлдвэр шалгарсан бол бид өхөн маш их баяртай байгаа. Апо компани сүүний үйлдвэр ISO 22000 буюу хүнсний аюулгүй байдлын тогтолцоог нэвтрүүлсэн Монголын цорын ганц үйлдвэр юм. Нийт 500 гаруй малчит фермерүүдээс шингэн сүг хүлээн авч боловсруулан 21 төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэж байна. Ихтэй сургуулиуд